За юу яцхан манайхан. Крисмас болох гол. Бужиглалтаад байж гинөө. Та өнөө маргаашгүй ойрхон байна да. Англи улсад бол Крисмасыг бол утгаар нь тэмдэглэдэг. 25-нд. Манай энүүгээр бол хөл хөдөлгөөн ихтэй л шүү дээ. Дэлгүүрүүд бол бараагаа овоотл татж байна. Овоотл татхлаар яасан баах нь. Би бол овоотл ажиллаж яах нь шүү дээ. Одоо өөрөө лоринууд аймаг дүүр яваад байна. Лайтай биш үү. Крисмас ордон дооснаас гэдэг. Уулын зарим дэлгүүрүүд тал лорын ачаа мачаа яваад аз таараад байдаг байхгүй юу. Тэгсэн чинь сүүлийн үед ер нь бол тийм шанс байхгүй шүү. Дүүрэл овоотлоо ачаад юу зэрэгтэй. Хэмэр тасдаг гэж байна хоёрд. Баяр ясалт өгөх үед. За өнгөрсөн өдрүүдэд сэн сайхан юу гэвэл Chelsea Park, Лондонгийн Chelsea Park гэж байдаг байхгүй юу? Тийшээ очиж хүүхдүүд Санта Клаустай уулзууллаа. Тэд нар амар гоё юм зохион байгуулж байна. Уулын тоглоомын газар байхгүй юу? Тэгвэл энэ жил Крисмсийг тохиолдуулаад Сантатай уулзуулдаг тийм юу зохиож байгаа гинэ. Тэгээд тэн дээр нь очиад хүүхдүүдээ Сантатай уулзуулаад нэг модон өндөр явуулаад гэдэг гоё үйл ажиллагаа явуулаад Сантагийн талаар юм асуугаад Крисмсийн дуу тавиал тэгээд хүмүүс ирээд дагуулж яваад тэгээд жижигхэн байшин дээр очиж байгаа байхгүй хаалганд очиж Сантагийн гэр юм байна тань. Тэгээд тийшээ ороод орсон чинь Санта сууж байна. Тэгээд хүүхдүүдийг Сантагийн уур суулгаад юм яриулаа оронд нь. Trying to sneak up on me? Yeah, well, you managed it. You scared the snowflakes out of me. I'm Alf Rocket. I'm in charge of wrapping up everyone's Christmas presents this year. Do you reckon that's a lot of Christmas presents? You're having a good morning. Yeah. Now, do you think this is enough yet? Or do you think I should add more? Are you having a good day? Morning. Well, I see you sent to meet you right this afternoon. Cream decorating. Hi, always. Bye. Merry Christmas. Hello, adventurers. Come on down. How many passports do we have? There you go. Merry Christmas. Ийм болж үеийн өдрүүд болж өнгөрлөө. Сайн нэгэд өдөр амарсан. Асуулт хариултаа уламжлал ёслоор асуулт хариулт орж ирсэн байна нэг. Яаж ажлын виз авах вэ? Юу гэсэн байсан баха. Тэр талаар мэдэх юм аа хэлье. Өөрийнхөө миний хувьд л хариулж байгаа шүү. Тэр бол тэрнээс бол нарийн ширээ яг тийм учрыг мэдэхгүй шүү. Спонсор виз гэж байдаг. Спонсор визний ямар учиртай вэ гэхээр одоо ямар нэг компанид гэрээ хийгээд энэ компанид ярьж ажиллана гээд тэгээд энэ компанийн нэр дээр виз мэдүүлээ тэгээд Монголоос виза аваад инженерээр энэ ажиллана энэ компани дээр энэ компани дээр ажиллаж тэр виз зөвлөгөөд энэ компани дээр ажиллаж авах хугацаанд хүчнтэй энэ компани дээр ажиллахаа болчих юм бол хүчингүй болчихно тийм чиглэлээр ажиллаж юм байл шүү. Тэр нь бол одоо энэ бүгдийг бол одоо мэдээж бол онлайнаар ороод өөрснөө судлаад мэддэг болсон шүү дээ. Ер нь бол тэгээд спонсор виз бол нэг ийм спонсор визийг бол ингэж аваад ажлын визлэх гэсэн утга үгэлдээ ер нь бол ингэж аваад тэгээд цаашаа ажлын визээр ажиллаж болно. Тэгээд тэр нь бол заавал ямар мэргэжилтэй байх хэрэгтэй. Тэр нарийн заацлах. Тэрийг ороод тусалчихгүй UK government sponsor visa гэдэг ороод үзэхгүй. Тэгэхээр гал дэрэндээ бүх мэдээлэл нь ямар ч учиртай яадаг юм гээд. Тийм байна. Чинээ цагаачаар орж байгаа залуучуудад зориулаад нэг сэтгэлдээ хэлчихье заяа. Зүгээр энийг далимдуулаад спонсор виз ярьж байгаа. Нэг нь визний талаар асуудал ярьж байгаа юм чинь.
Тэгээ шинээр цагаач руу орж байгаа энэ залуучуудтай зориулж хэлээд ёо нэг л бичиг баримт авъя гэдэг цагаачаараа бичиг баримт авъя гэж байгаа бол тийм ээ жоохон тултал нь хийгээд явмаар байна. Тэгвэл манайхан чинь зүгээр цагаачаар орчих зүгээр гээд нэг намтар зүгээр зохиогоод яриад орлоо гэж. За зүгээр нотлох баримтаа билээд гой өөрөө тэндээ бэлтгэгдээд судлаад ярьцлахаа судлаад тэгээд гой яваад орчихгүй сайхан. Тийм ээ. Яг хөө миний сэтгэл шүү зүгээр яг за чинээр цагаачаар орж байгаа залуучуудад зориул хэлэх юм бол ер нь бол залуучуудтай зориулж хэлж байгаа үг маань бол нотлох баримтаа сайн бэлдэж ороод нотлох баримт гэдэг чинь бол чиний ярилцлагыг чинь маш хүчтэй болгож байгаа гэсэн үг. Нотлох баримт байхгүй байх юм бол чиний ярилцлага чинь сул байна л гэсэн үг шүү за. Миний бодгийг ойлгосноор болж байгаа заа. Тийм болохоор залуучууд дандаа нотлох баримт Монголоос ямар нэгэн байдлаар нотлох баримт авчираад ороорой. Хэрвээ цагаачаар орж байгаа бол нотлох баримтгүй бол тэгэл бас кейс чинь сул тал руу гол байна гэсэн үг шүү. За. Үг олдож өгөхөр ойртлоо. Үгээр блог эхлэе манайхаа. За блогтойгоо цуг багаараа. Энэ блог маань Крисмсийн өмнө тавигдах байх. Тэгээд Крисмсийн дараа тэгээд Крисмсийн блог тавина. За тэгээд бүгдөө ажил дээр очоод уулзцаа. Bye. За ажил дээр weekend check хийгээ байж машинаа шалгаад өнөөдөр асуудал гарсан чинь энэ гэл ажилддаг. Энэ гэлнүүд ер нь ажиллаж байгаа ёстой. Тэгээд энэ ингэ салтсан байх юм. Хараа. Энэ эвдэрсэн. Тэгснэ энэ трейлерийн доторх гэрэл нь ажилддаг. Тэгээд дээдлээ хоёр маркер лайт асах хэрэгтэй байхгүй. Одоо тэр шиг юм дээр хоёр улаан асч байгаад энэ асах хэрэгтэй байхгүй. Энэ хоёр энэ ажилддаг. Тэгээ энэ маркер лайт бол ажиллаж байгаа байхгүй. Энэ жижигүүд чинь асдаг байхгүй. Энэ л нь бол ажиллаад нөгөөд нь ажилддаг. Энэ манай нэг жодооч машинаа шалгаа байж байна. Өнөөдөр миний хүнд явах асуудалтай байна. Тэгээ босс руу мессежээр явуулчлаа. Зургийг аваад мессеж бичээ тэгээ тайлбарлаа хэлчихлээ. Эднэргээ ажиллахгүй байна. Тэгсэн хариу ирэхгүй л байна одоо. Баларсан юм бол заа шүү. Гэрэл маань ажилддаг. Талны ажилддаг. Босс руу мессеж явуулсан хариу ирээгүй л байна. Юу ч гэсэн хаалгаруугаа ухраа зогсчих. Хаалгаруугаа ухраа зогсоод. Гэсэн чинь
Жинж манай хааж байгаа дээр лори парклж. Тэгвэл яг үдээхээс энэ лорыг ачаагач дуустал. Тэгээ ачаага боссыг хэлүүлээ бас. Боссыг холбогдол үлээх хэрэгтэй. Тэгвэл энэ жилдээ явж болох юм байна. Заавал репорт хийсэн байх хэрэгтэй. Репорт хийж шийдэхгүй дараа нь янз бүрийн асуудал гараад над дээр асуудал бод. Тийм болохоор заавал ямар нэгэн машины гэмт тоглолт юу вэ? Бүгдийн заавал онцлогоо мэдчих хэрэгтэй. Батарсаа. Энэ ишиг унаад асраад. Эйш хоёр хувааж хийж. Бүр батарсан бодлоо шүү. За өнөөдөр чи бүр балгатаа тоо хоцроо дээрээс бүр. Завхсан бодлоо. Яана. Энэ эш хажууч унцдаг хог юм аа. Одоо энийгээс янзлт тусах. Яаж яах ойлоод байна. За түлшээ хэлээ зам. 661 паунд 450 литр түлш. Аваад хийлээ. Нөөц сайхан хоцорч яваад байдаг. Энэ кабел ууяагүй шүү. Энэ кабел ууяагүй үст. Апреш. За уучлаа. Жоо уухгүй замд сараад өмчдөг байхгүй. За цаацгаа игээд. Өглөө та. Thank you. Stand full now. Exactly. За сайхан сүг ургачлаа. Ийш надаа сөөж хийж байна. Нааша буудаж яасан чи. Унцлаа хөрх. Сайхан шүү. За. Хоёрт шарап авах гээд ирсэн чи намайг чи ингээд транспорт хэсгээс тэгж байна. Чи ингээд өнөөдөр ингээд оройтсан юм чи. Хоёр дэлгүүрөө вестчад авах гинэ. Вестчад авах өөдргээд. Тэгэхээр адсны юм гээд би чинь зүгээрс давхилаа. Эхнийхээс нь очил вест аваад за хоёр дахьаас ингээс ч вест аваад тэгэл баг гэлзуулаад явчих юм бодоод эхнийхээ авцсан. Тэгээд хоёр дахь дээр ирсэн чинь нэг лори буу ирсэн нөгөө бараага болгож байна. Тэгээд тэрийг бараага хэдэн палад үлдсэн гэсэн чинь 7 палад үлдсэн гинэ. Тэгээд 7 палад тэгэхээр би чам туслая гэсэн чинь. Хэрэггүй би өөрөө хийж чинь гэдэг. Тэгэхээр за тэгвэл би машин дээр суугаа хүлээжээ гэдэг. Тэгээд гол нь чинь нөгөө төв зам дээр болохоор нөгөө паркинг байхгүй биш шууд нөгөө нэг урсал хаагаа зогсчихлоо. Багтахгүй одоо нэг лори гарч ирлээ багтахгүй болохоор урслыг хаагаа зогсчихлоо.
Өнөөдөр Westwick-ийн эхний юун дээр л эхнийхэн зураг дээр очсон байжсэн чинь хэдэн нөхдөд эрт нөгөө нэг хогийг уудлаад би нэг хэдэн хог гаргаж гадаа тавьж хагаад дотор багтахгүй болохоор гадаа тавьчихгүй юу. Гадаа тавиад тэгж байгаа дотор юм оруулах чадъя гэж бодоод хийсэн чинь гадаа хогийг гаргаад тавьсан чи зүгээр хоёр хажуудлах нь страны нэг 2 3 зөөгч хүнчсэн ухаж өгч чинь ухаад юм дүүгээл тарлаад бүр старыг үнгүй шоп хийж байгаа юм шиг. Тэгээ одоо энийг хүлээгээл суу зогсож байна. Одоо энэ хэр удах энэ залуу удахгүй юм шиг. Тэгээ вестэж би аав шүү гэсэн. Вест нь гайгүй юм байна. Энэ 7 8 палаад байна. Дабл стакер нь ажиллахгүй байна. Би лифтэрэл зөөхөөс тийш тоошно. Тэгээд өнөөдөр энийг аваач буулгаад тэгэл өнөөдөр нэг ажлыг дуусчих шиг байна. Өнөөдөр чадлын явдалтай өдөр байлаа. Гэрэл нь ажиллахгүй. Бүтлэн нөгөө юу лээ? Бүтлэн юугаар ирсэн гэдэг үлээз. Бүтэж байгаа юм нэг жоохгүй. Өнөөдөр ачаа нь оройтоод жилдэр нь бараг 2 3 цаг хүлээчихэж байгаа. Тэгсэн чинь нөгөө энэ нэг талын гэрэл нь ажилддаг. Энэ нэг талын гэрэл паналт тийм босроо гэрэл ажиллахгүй гэсэн чинь мод дан чамд яхлаа дандаа чамд асуудал гарч идэм байл гэж. Би язта залуу юм шиг байна л. Тэгээ би нэг цахилгаан механикийн нэг цаг үлээсэн юм аа. Механикийн цаг үлээж байгаа нэг вест нэг миний чийлэрийн хөргөчний бүтээгдэхүүн маань бэлэн болоогүй байсан. Тэр нэг 2 3 цаг хүлээж хооронд би нөгөө механик үлээсэж байгаа хөөх давхар. Тэгээ механик нэг цаг 30 минутын дараа ирлээ. Ирэх хэрэгсэн чинь нөгөө гэрэл нь ажилчдгийн. Уу яхаа ирэхээс өмнө ажилчихгүй юу. Тэгээ би ирэхлээр уушлаараа ингээ ажилчлаа буцаад гэсэн чинь нөгөө чинь яалаа тойрч хараад ингээл байжснаа. Тэр нөгөө нэг сертицэн хаймар байсан шүү дээ. Тэгээ би тэгэхээр энэ хаймар ингээс чинийг янзалчих гэж. Нөгөө тийчээс алхаа зохиол хадаад хамриж гоё янзлчлаа. За тэгээд уушлаараа ингээ гэрэл буцаад ажилчлаа гэдэг. Тэгээ явуулсан. Тэгээ явуулчаа би хаалга тэндээс өдлөөд хаалгаараа ухраа зогссон чи дахиад ажилдаг. Тэгэхээр би босс руугаа дахиад залгаад энэ гэрэл дахиад ажилдаг вэ гэсэн юм уу. За би механик дахиад явуулъя гэд. Нөгөө механик руугаа залгаад дахиад хэлсэн юм шүү. Нөгөө механик чинь буцаад нэг 30 минутын дараа дахиад ирчих. Яасан бэ гэсэн чинь. Өөрөө гэрэл ч одоо ажиллахаа бичлээ гэсэн чинь. Үдсний юм за би янзалчлаа гэж асаач явсан. Тэгэхээр би за би янзалсан байлгүй гэж одоо өөр дараагийн байрыг очиод ухраад ачаач ухарсан чинь бас ажилтдаг нөгөө гэрэл унтчих. Тэгэхээр би дахиад босс руу ярьсан чинь босс би чана усын номер өгч чи өөрөө яашаа. Гэхдээ над номер өгдөг байхгүй. Тэгээ би залгаад нөгөө гэрэл чинь дахиад ажиллахаа бичлээ гэсэн. Чи энэ хойдлынхаа энэ холболтуудыг салга гэнэ. Тэгээ инженийн унтраагаад тэгээд гэрлээ унтрааж байгаа инженийн унтраагаад хойдлогоо холболтуудыг салгаад 30 секунд болцоод буцаагаад холбоод тэгээд гэрлээ асаагаад инженээ асаа гэж байгаа байхгүй. Тэгээд тэрүүгээр яг хийсэн чинь асж байгаа байхгүй гэл. Нөгөө би асчлаа гэсэн чинь. За чи өнөөдөртөө ингэж аргалаа дахиад ундрчвал ингэж хийгээрэй. Өнөөдөртөө ингэ аргалж гэнэ. Би маргааш өглөө очиод надад ч үзээд янзалчихъя гээл. Тэгж байна. За тэгвэл би тэгэл явъя даа гэл. Тэгээ өнөөдөр явж яасан чинь яваад гэсэн чинь дэлгүүр дээр очиод сүүгээ унгаагаад. Сүүгээ унгааж байгаа. Тэгээ дэлгүүр дээр сүүгээ унгаасны дараа маань өдөр хайцтай маань юугаа оронжоо унгааж байгаа юм. Бэй дотор. Тэгэхээр яад дотор байна. Ачаагач жагаад. Өнөөдөр ч баахан унгаасан. Өнөөдөр нэг бүтлгөө өдөр байна шүү. Хамаг болт бүтэж байгаа юм байхгүй. Бүгд бүтлгүүдээ. Тэгээ энэ ч ирсэн. Хамгийн сүүлд энэ ч ирсэн. За одоо машин лори ирсэн юм а болгоо зогсож байна. Бүтэж байгаа юм нэг чалгадаа манайхан. Тэгсэн чинь одоо тако машин ажиллахаа явцсан. Одоо би харуулъя танд. Энийг одоо би эдэн цаг жолоодсан юм гарч ах таахгүй юу? Баахгүй бүгд ингэж хэлээч. Тако машин ажиллахгүй.
Мэдгүй өнөөдөр чи хамаг юм ажиллахгүй. Яац өдөр. Яац өдөр. Энийг одоо яачаад палата хэдэн юу аваад хэдэн огоо авчаад тэгээд очгоос веста болоо да. За ашгүй гарч байна. За зааварч веста ачаа да. Yes, brother. You back Belvedere, Belvedere. PPT back Belvedere. Argus, yeah? Okay. K Argus. Okay. Key, where is key? PPT. It's PPT. Key, okay. Thank you. За энэ өдөр ачаагач явшлаа. За би орж маач. Энэ нөхөр PPT нөгөө транспортын PPT үлдээчлээ гинэ. Чи транспорт авч болгох чараа л гэж байна. Эндхийн PPT ажиллахгүй double stack гэнэ. Дэгүүлвич кар парк нөөхтэй нэг мишгэлцсэн бол тэр ороход амин хэцүү. Төлөв. Чиргүүл маань нөгөө хаалганд тулах гэдэг. Энд дээр одоо бүтэн иргэн дотор. Ай. Эндээс гарч ирээ. Сайтай. Стart болс. Зөөлхөн тавтаа. Тийм багтана.
За West ачид дуусчлаа. Хөтлөе да. За West ачиж гэж бүр кино шиг кино. West онгаа. Бахамжтай байхгүй бол. Юу бэ? Юу шүү. За. Ажлаа үйлчлэх гэж бэлэн боллоо. Эсэ дуусч байна. Өнөөдөр ч бүтлгэн өдөр байлаа. Дандаа бүтлгэн үтсээр байгаа таарлаа. Старээ. Яач өдөр байлаа гэдэг юм. Тэгшээгийн боллоо өнөөдөр. Өнөөдөр жингод бүтлгэн өдлээ. Үдээдэг бүтлгэн. Танад бичлэгэн дээр угаасаа харсан биз сая. Өдөрлөө. Та өнөөдөр тэгээд явах бостоор бол гайгүй. Бостоор бол энэ гайгүй өнөөдөр гайгүй мөчлөө. Цаг 4 цаг болж байна. Өнөөдөр 4 гэхсэн 4 цагт 12 цаг л ажиллалаа. Тэгээд бичлэг мэд таалагдсан гэдэг итгэж байна. Нэг удаа ч гэсэн бүтлгэн өдрөө та нарт харууллаа. Бас дандаа сайхан мэр гэж яах вэ? Бас хаяа бүтлгүүдх юм байна шүү дээ. Тэгээд нэг ажлыг умуулзуулаад байдаг гэж яах. Ажлаач бас бүтлгүүдх юм байна, бүтгэгч юм байна. Тийм болохоор тэгээд энэ блогийн нэрийг одоо бүтлгэн блог гэдэг юм уу яа. За. Тэгэ цог байсан та бүхэнд маш их баярлалаа. Дараагийн блогоор дахин уулзъя. Түр бай. Please subscribe my daddy's channel.